Улаанбаатар хотын төв цэгээс 1.5 км-ийн зайд Сэлбийн гүүрний зүүн талд нарны зам дагуу байршилтай Алтан од зохицлборыг Монголын барилгын салбарт угсралт төмөр бетон бүрэн цутгамал хийцийн барилгын ажлаараа тэргүүлэгч Delta Construction компани барьж 2015 оны 2 дугаар улиралд ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Алтан орд зохицлбор нь 1-ээс 2 давхартай худалдаа үйлчилгээний төвтэй оршин суугчдын хэрэгцээг хангах үйлчилгээнүүдийг оруулахаар төлөвлөсөн. Үүнд цэцэрлэг, эмийн сан, герман хувцсны дэлгүүр, кофе шоп, мини маркет. 3-аас 11 дугаар давхартаа 4-өөс 6 айл бүхий 1-ээс 3 өрөө 76 айлын оргон сууц байна. Зогсоол 60 машины дулаан зогсоол, 60 машины гадна зогсоолтойгоор төлөвлөсөн учир оршин суугчдын тав тухыг илүүтэй анхаарсан хэрэг юм. Орц гарц натур худалдааны төв болон нарны зам талаас хотхон руу орох боломжтой оршин суугчдын тав тухыг бүрэн хангасан. Хотхоны урд барилга баригдахгүй бөгөөд урд болон зүүн талаасаа нар хаах барилга байхгүй учир оршин суугчдын цонхоор харагдах орчин сайтай юм. Оршин суугчдын амрах талбай, нийтийн эзэмшлийн талбай, хүүхдийн тоглоомын талбайн аюулгүй байдал тав тухыг бололцон оршин суугчдынхаа эрүүл мэндэд нөлөөлөхүйц тохижилтыг маш сайн төлөвлөсөн. Нийт барилагдсан талбайд ноогдох айлын тоо цөөн бөгөөд нэг айлд ноогдох нийтийн эзэмшлийн талбай сайтай нь ойр орчмын бусад орон сууцтай харьцуулахад сайн юм.